гэр бүлийн хүмүүс хэлээд өгнө ах. Гэхдээ би яг аль болох хичээж авдаг л та. Охинтойгоо аль болохоор их цаг хугацааг өнгөрөөх гэж, ялангуяа хагас бүтэн сайдрыг их өнгөрөөх гэж оролцдог. Мэдээж одоо ямар ч одоо аавын нэг хамгийн том одоо зүйл бол хичээлээ хийхэд нь одоо туслах гэж тэ. Гэрийн даалга гэв мэтлэн зөөлөд зөндөл болдог л та. Ганц хөвгчтэй ганц охинтой. Одоо энэ жил 11 хүрнэ. 7 сарын 11-нд наадам өдөр ш. Хүний амьдралд бол дандаа л одоо уршаа харж явж явах хэвээр прогресс гэж ярьдаг шүү дээ, тэгж харж явах хэвээр. Өмнөхтэйгөө орооцолтоод яваад байгаа юм тийм нэг зөв зүйл биш хаа дотор боддог л та. Мэдээж өмнөхөөс сурах хэвээр, суралцах хэвээр. Хүн гэдэг чинь өөрийгөө бол тэгж өнөдөрт гарахгүй гар нэг хэлэхэд хэцүүлтэй. Ирээдүйг хинж харж чадахгүй. Гэхдээ нэг л юм ирээдүйд тодорхой байдаг. Тэр хизээнээс бид нар үхэн гэдэг нь бол тодорхой. Бусад зүйл нь нэлээ харьцангуйтай. Хүмүүс янз янз одоо юм зарах гэж шах гэж оролдоно. Жишээлбэл одоо би бол нэг одоо юу гэдгийг хөөрөг мөрөг сонирхдаггүй. Тэгэхээр янз янз хүмүүс ич хөөрөг үнтэй хөөрөг зарах гэж оролцдог. Дээлдэг. Үгүй манай аав өгсөн хөөрөг гэдэг энэ надад хангалттай. Өөрөлдөө том хэрэггүй надад. Яах вэ тийм тоохгүй шүү дээ. Заавал хариу үзүүлэхтэй албатай биш ээ. Ер нь хариу үйлдэл үзүүлж өгдөг чинь бол хувьчилсан зүйл ээ. Хүмүүст категорид оруулах нь буруу гэж дотор боддог л доо. Өөрийнхөө онцлогтой дотоод ертөнцтэй бүх хүмүүс. Тэг алдартай үг гэдэг шүү дээ. Номыг хавцаанд хязгаарч бэлддэг нэ гэж. Тухайн хүнийг анх ямар сэтгэл төрснөөр тэргүүрээ дүнх нь буруу. Хүн өөрөө агуу динамик байнга өөрчлөгдөж явдаг. Тэр хүний эмзэг мэдээлэл хуулиар хамгаалагдсан. Тэн дээр нэлээд нийтлэг зүйл байгаа шүү дээ. Та бүхэн өөрөө мэдчихсэн. Таныг жишээлбэл та ямар байдалд хүмүүстэй блоклдог вэ? Хүн чи мэдээж тэгэн шүү дээ. Зөндөөл зүйл шүү дээ. Амьдрал чи өөрөө баян шүү дээ, тий. Нэгээс надад жишээ өгөхөд бол юу л юм л одоо маргааш чухал ажилдаа уулзалтаа бол тэр үндэ бэлдэнэ. Аль эсвэл одоо юу гэдгийг тэр уулзалтанда ямар хөө байдлаар одоо юм хийлүүл зүгээр үү? Аль эсвэл би хангалттай одоо мэдээлэлээр өөрийгөө хангаж чадсан уу гэж тэр байнга бодогдно. Би өөр эдийн засгийн банкир хүн. Энэ хотоор эдийн засгийн одоо янз янзын одоо онолуудыг дотроо бодож, үгүй гिचгч юм уу, тэгчгч юм уу, толгоонд шүнжэнгөө одоо бодож хонох тийм зүйл. Тийм одоо өдрүүд шүн зөндөө гарч ирсэн. Би өөрөө мууран дуртай, нохоон дуртай, ер нь амьтанд их хайртай хүн. Манай ээж, манай эмээ муурд ичдэг. Би өөрөө нохоод ичээдэг. Хаяа одоо замын голд одоо дайруулсан нохоо муур их байдаг үе. Тэрийг хараад харамсдаг. Би бол нүдэрээ нохоо дайрж байгаач харж байсан. Үснэл бас бүгдээрээ л амьтаа амьдсан шүү дээ. Миний хувьд ч гэсэн одоо орой унтахаас өмнө одоо хамгийн сайн ойрны юм юу вэ гэвэл би яадгийг тухайн өдөрт болсон үйл явдал, дэлхийн үйл явдлуудыг одоо ялангуяа эдийн засгийн санхүүтэй банктай холбоотой үйл явдлуудыг уншиж өөрийгөө одоо нэгснээс өнөөдрийн тэр өдрийнхөө стрессээс гаргадаг. Ялангуяа одоо банк санхүүгийн холбоотой жишээлбэл одоо хятадын төв банкны хүү ямар хэмжээнд байна, ямар шийдвэр гарав. За маргааш өглөө Америкийн төв банкны хүү болон инфляцийн түвшин хэд байх вэ? Үүнээс хамаараа зах зээл нь ямар байдлаар хөдлөх үү гэх мэтсэн зүйлүүдийг харж одоо нэгээс нь одоо мэрэгжлийн онцлог юм да. Энэ үнд их дуртай. Өөрчлөлт шаардлагатай л та. Яг гэвэл Улаанбаатар хот нийслэлд өнөөдөр бол бараг л одоо 1.8 сая хүн амьдарч байна альбан бусаар. Тэгэхээр одоо юу харагдаад байна гэхээр одоо нэгээс нь манад одоо бүсчилсэн хөгжил байхгүй тэлэлтэй байна л да. Хүн болгол Улаанбаатар хотлоо тэмүүлж байна. Энд ажлын байр байна. Энд эдийн засаг байна. Энд одоо олдоо авах чадвар байна гэх мэт зүйл. Тэгэхээр тэлж одоо хөгжих нь илүү зөв. Улаанбаатар хот гэдэг чинь өөрөө тусаад төлсөн улс орнтой адилхан болчиход байна шүү дээ. Бүх Монгол улсын эдийн засаг, ажлын байр, төрийн 3 төрөлх засгийн газар, шүүх, прокурор
их хурл бүгдээрээ нэг газар байгаад байна.